Миний өнөөдрийн үзэх юм болохоор ийм юм бэ. Энэ хогийн сан дотор юу ч хийж болно. Чихэр ч хийж болно гэсэн чи чихний зураг шүү дээ. Юмтай ч цаас нь тайлгтаа дагмар юм байна. Та хэд төрөөлөд хараа шүү. За юу. Халбах сэрэнүүд ах шиг байна. Хутгаж мутгадаг, хутгатай, халбахтай, сэрэтэй. Тэгэхээр дотор нь вау, энэ юу юм блэ? Ийм нэг юм байна. Оо. Тэгэхээр дотор нь ийм бах юм. Миний өмнө нь хийжсэн юмтай адилхан юм шүү дээ. Нүдтэй чихэр. Эдгээр нэг брэнд юм бах та. Тийм болж таалаа шүү. Joy Pop. Нэр тийм шүү. За бүгдээрээ хамтдаа задлж үзье доторх юм. Юу юу байна? Бичлэгийг нэг өдөр хийж байгаа баригдсан уу? Би миний нэрний эхнийх болон сүүлийн үсгнүүд шүү дээ. Энэ доторх бүгдээрээ задлж үзье. Дахиад дотор нь үсэг шүү дээ. Юу үсэг? Яаж ийм хөөрхөн цайны даанх юм уу? Ингэж хийдэг л юм баг шүү. Өө эдний нөгөө давхар цайны аягных нь юу шүү дээ. Аа! Ингээ сэрээ бол. Энэ ямар ч иддэг юм шиг үнэртэхгүй. Ингээд ингэж харагдаж.